11 сарын 3-нд өргөн баригдаад өнөөдөр 9-нд ингээд хилцгээс цаа цуудлыг хилцэж байгаа гэдэг хурдтай явж байна. Өдөртгөн шинжилх ухаанд бол аливаа асуудлыг шийдэх хурд хэрэгтэй, чанар бас хэрэгтэй хамгийн чухал. Тэгээ энэ чанар талаасаа ямар хөө байгаа шин сайд нэлээ хурдтай явуулж явах шиг байна. За энэ хувийн эрх зүйн харилцааг зохицуулж байгаа гол хууль бол гэр бүлийн хууль. 1999 онтлогдоод тэрнээс хойш яг дөрвөлтэй шинжилгээ хийгдээгүй. Ингээд явцсан. Гэр бүл бол асар их хэрэг хэмжээний асуудал бол гарч ирсэн. 20 гэдэн жилийн хугацаа. Тэр болгоныг тухайн үед шийдээгүй. Нөгөө л хагархаа сонхны онол тухайн тухайн үеийн асуудлуудаа шийдээгүй. Дандаа хойноос хөөцөлж явдаг. Ингээд одоо орж ирэх жага нь бол зүйтэй байна гэж ингэж үзэж байгаа юм. Энэ улсын хурлаас төрийн албаны 9 тухайн хуулийг баталсан. Одоо ингээд хэрэгжээд явж байгаа. Энэ хуулийн дотор бол төрийн албан хаагчийг соён гэгээрүүлэх үндэсний хөтөлбөр батлах үүргийг бид нар авсан байна. За энэ хүрээнд бол маш их олон судалгаануудын ажлыг хийж байгаа. Энэ судалгааны ажлыг ингээ хийх явц тунд одоо юу харагч байна гэхээр зэрэг ерөөсөө энэ гэр бүлийн харилцаанд гол асуудал байна гэсэн ийм юм гарч ирж байна. Манай бол салт бол байнг одоо гэр бүл салт байна нэмэгдэж байна. Гэр бүртгэлт бол байнга багасч байна. Тэгэхэд гэр бүл салтын одоо золиос нь хүүхд болдог. Ягаа салж яах гэж судлаад үзэхээ зэрэг дээрээсээ таарамжгүй харилцаа арх. Ийм хоёр үндсэн гол одоо үзүүлэлт одоо голж нөлөөлөд байгаа. За тэгээд хамтран амьдрагч гээд нэг юм ирсэн баг. Энэ ч одоо бараг 30-30 мянган хүүхд байдаг гэсэн судалгаа бидэн дээр байгаа. Тэгээд хэдний ирэх ашиг байнга зөрчигч гэдэг. За тэгээд гадаад их олон хүмүүс одоо гэр бүл болдог. Амьдралын шаардлагаар гадны улсуудаа гэр бүл бол сайн сайхан хүмүүстэй гэр бүл бол сайхан амьдрахгүй хүмүүс байна. Тухайн нийгмийнхаа шаар болцсон. Харт юм хэргэлдэг. Энэ улсын тийм хүмүүстэй гэр бүл болоод хохирч байгаа эмэгтэйчүүд их олон байна. Ийм судалгааны дүн бас манай дараа гарч ирсэн. За тэгээд эцгэх байх эрхээ асуултсан 120-д хүн байна гэсэн бидэн дээр судалгаа. 1300 гаруй хүүхэд одоо асрамжд байна гэж. Гэхдээ ингэхээр чи одоо энэ юу болж байгаа юм бэ? 3.4 сая хүнтэй үүнд одоо энэ тоо бол үнэхээр аимшигтай тоо шүү дээ. Эрсдэлтэй нөхцөлд 10,000 хүүхэд амьдарч байгаа гэсэн судалгаа бас бидэнд ирсэн байна. Тийм учраас эндээс дүгнэлт хийгээд бид юу гэхээр ерөөсөө Монгол улсын хэмжээнд үндэсний соён гэгээрүүлэх хөтөлбөрийг одоо баталж хийх зайлшгүй одоо нийгмийн шаардлага бий болчихжээ гэсэн юм дүгнэлтэнд хүрч байгаа юм байна. За тэгээд хоёр асуулт байна. Нэгдүгээрт нь энэ цус ойртолтын асуудал. За энэ дээр одоо эрдэмтэд хэд хэд эрдэмтдээс олсон 6.1% байна, 7.3% байна Монголын хамын гэж. За энэ бол үнэхээр үндэсний одоо аюулгүй байдлын амар том сэтгэл биш. Тэгэхээр энэ дээр үе чинь бич одоо ургийн бичгээ хөдөлдөг байсан. Одоо шинжлэх ухаан хөгжөөд одоо энэ хиймэл оюун ухаан гэд хүн өөрийнхөө 3-4 дэх үеэ ингээд бичихт бол тэр хиймэл оюун ухаан мэдээллийн технологийн олд хамжилтыг ашиглаад энийг тэр ургийн бичгийг өөрөөр тэр нэг генетик генолог гэж хэлж байгаа шүү дээ тийм ээ. Тэрийг бий болгочих ийм боломж бол байна. Энэ учир За асуултанд хариулъя. Хин хариулах вэ? Солонгос сайд хэд үлээ наадахсан? 81 оо. За, ажлын хэсгийн 81 дүгээр микрофоныг өгье. Албан тушаал нэрээ хэлээд асуултанд хариулъя. За, баярлалаа. Батөмөр гишүүний асуултанд хариулъя. Хуульч дотоодрын дэд сайд Солонгоо. За, гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгаас нэлээд хүлээлт үүсгэсэн бас 1990 оноос хойш томоохон нэмэлт өөрчлөлт ороогүй одоо гэр бүлийн тухай хууль өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгдөж байна. Тэгэхээр гэр бүлийн тухай хууль бас гэр бүл болоход гэрлэлт бүртгүүлэхэд харшлах шалтгааны нэг бол төрөл садангийн холбоотой бол бас одоо гэрлэлт одоо бүртгүүлэх боломжгүй. Энэ бас гэрэлт хүчингүй баг шалтгаануудын нэг байдаг. Ада гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлт бас энэ цус ойртолтоос урьдчилан сэргийлэх хүн амын удмын санг бас хамгаалах зорилгоор
гэрлэгчэд гэрлэлтэд бүртгүүлэхээс өмнө ДНК-гийн шинжилгээнд хамдрагдаж болох боломжийг нээж байгаа. Гэхдээ нөгөө талаасаа бид нар ДНК-гийн шинжилгээ бодиттой байхын тулд бас тодорхой судалгаануудыг сайн хийх хэрэгтэй. Тэгээ манай бас шүүх шинжилгээний ерөнхий газар дээр ДНК-гийн шинжилгээнийг одоо авч эцэг эхийг тогтоох одоо шүүхийн практик бол хэрэгжээд бол баггүй хугацаа өнгөрсөн. Гэхдээ хамгийн гол нь бас төрөл садан одоо тогтооход ДНК-гийн шинжилгээнээс гадна бас мэдээллийн сангийн суур судалгаа зайлшгүй хэрэгтэй байна гэдэг асуудлыг бас манай шүүх шинжилгээний ерөнхий газраас өгж байгаа. Тэгээ энэ гол асуудал нь юу вэ гэхээр бас гэрлэгч хосуудад удам зүүн шинжилгээ хийхэд гурав төрлийн өвөг утмын 3 болон түүнээс дээш үеийн үе хаяал бүл өвөг утмуудыг тодорхойлох шаардлагатай. Тэгээ генетик генологийн харьцуулах өвөгдөл мэдээллийн сан зайлшгүй шаардлагатай байдаг гэсэн байна. Тэгэхээр цаашдаа бид нараас энэ генетик өвөгдлийн сан бүрдүүлэхэд хугацаа хэрэгтэй байгаа учраас бас энэ ДНК-гийн шинжилгээгаас авах боломжийг одоо авсны үндсэн дээр бас гэрлэгч хосууд гэрлэлтэд бүртгүүлдэг болох энэ хуулийн заалтыг 2028 оны 1 сарын 1-ээс хэрэгжүүлэхээр бас тусгасан. Тэгээд шүүх шинжилгээний ерөнхий гас бас энэ суур судалгааг дор хаяж хамгийн багадаа хүн амын 1-ээс дээш хувьд хийх шаардлагатай гэсэн бас мэдээлэл өгсөн. Тэгээд дор хаяж суур судалгаанд 30-32 мянган орчим иргэдийг хамруулж удам зүйн мод буюу харьцуулах өгдлийг бас бий болох шаардлага байна. Тэгээд үүн дээр бас бидний хувьд бас бэлтгэл шаардлагатай. Тэгээд шүүх шинжилгээний ерөнхий газар дээр бас цаашдаа энэ төрлийн бас судалгаа шинжилгээг авах тус засгийн газрын зүгээс бас анхаарч ажиллах одоо улсын хурлын бас тогтоол гарсан байгаа. Тэгэхээр энэ улсын хурлын 2022 оны бас тогтоолын хэрэгжилт бас энэ асуудалтаас үйлдэж байгаа. За асуултанд нэмж хариулъя. За учир сайд хариулъя. За өнгөрсөн онд яг их хурлын тогтоол гарсан байгаа. Засгийн газарт өгсөн үүрэгтэй. Энэ хүн амын удмын сангийн аюулгүй байдалд анхаарч уугийн бичиг хөтлөх юм нэгдсэн систем хийх гээд. За энэ тогтлыг хэрэгжүүлэх гээд бас бид өнгөрсөн хугацаанд ажилласан. За энэ архивын ерөнхий газартаа бас хамтраад гэрээ байгуулж ажиллаж байна. Архивын ерөнхий газарга нөгөө цаасан материалыг одоо нөгөө сахимжуулах нэг юм ажил одоо үргэлжилсээр байна. А ингээд энэ материалыг нэгтгээд за тухайн хүний буюу хувь хүний мэдээлэл хамгаалалтын хууль зааснаар тэр мэдээллийн хэрэгцээний зөвшөөрсөөр мэдээллийг цуглуулад түүнийг нь тэр архивын материалтай холбоод тэгээд одоо нэг хоёр хүн гэрлэхэд ирэхт нь тэр ДНК-гийн шинжилгээд нь харьцуулж түүн дээр нь одоо нэг юм үнэлт дүгнэлт гаргадаг болохгүй л болвол цаашдаа бид яг одоо энэ хуулийн заасан энэ заалтыг хэрэгжүүлэхэд маш их бэрхшээлтэй учраас л энэ 28 он гэж одоо тавиад байгаа юм л да. Тэгээд бид бол цаашдаа одоо орчин үед бол нэг одоо нэг heritage гээд бүр нэм дэлхийн хэмжээний баг Facebook, Meg, Twitter энтэр шиг тийм бие даасан платформ төр гарцсан. Манай иргэд ч гэсэн өөрсдөө түүнд бүртгүүлээд ингээ уугийн бичгээ өөрсдөө хөтлөөд тэгээ уугийн бичгээрээ дамжуулаад тэр нөө хамаатан сада ах дүү нэртэйгээ холбогддог. Одоо энэ баяр хийдэг ч гэсэн маш их одоо учир шалтгаал байсан байж тээ. Одоо манай энэ өвөг дээдс маань бол олон жил энэ ургийн баяр хийх ёстой гэдэг ч асар чухал байсан. Тийм учраас үүнийг бол онлайн орчин, цахим орчинд л юм уугийн бичиг хөтлөх үндэсний хэмжээний юм аян одоо санаачлах хэрэгтэй л гэж бид нар үзчихэ. Тэгээ одоо эргэжил бол энэ одоо удам цэг эмэн гээд энэ ажлыг бол олон хийсэн бас нэг байгууллагатай бол бид одоо өнгөрсөн хугацаанд ажиллаж байгаа. За үүнийг бол гол нь архив бүртгэл за хууль зүйн яамтал хамтарч ижил энэ асуудлыг шийдвэрлэн. Тэгэхээр ямар ч байсан эх хонд бол энэ уугийн бичиг хөтлөх системийг ашиглалтанд оруулна. Тэгээ үүнд иргэн болгон идэвх зүтгэл гаргаж бас оролцох шаардлагатай байна. Хүн болгон төдийлө ач холбогдлыг нь ойлгодгоо. Гэхдээ яг энэ уугийн бичиг хөтлөхөд явж байгаа зарим одоо бие усны гэр бүлүүдийн мэдчихин. Тэгэхээр тэд нар бол ах дүү нэрээ мэд зураг хөргөө давдаг хоорондоо мэдээлэлээ солилцдог. За тэгээ ингээд маш тийм идэвхтэй группүүд байна.
Тийм учраас бүгдээрээ ямар ч үсний хэмжээнд энэ аянаа өрнүүлээ. Зүгээр засгийн газрын зүгээс бол энэ системийг н хувийн хвшилтэйгээ хамтарч хөгжүүлээд хэрэгжүүлэх бүх механизмыг бол одоо бүрдүүлэхэд анхаарай. Тэгээд энэ хоёр сайдтай энэ айдаар бас хамтарч ажиллаа. За. За Батлан бүсдэр тодруулж асууя. За цахим үргийн шиг хөдлөх бий болох бол тийм хүнд асуудал биш ээ. Та нар одоо программынхаа даалгаврыг одоо энэ яаманд гаргаад өгч хэрэгтэй. Маш амархан энэ бол дорно гин. Энэ мэдээллийн технологийн 90-100 амьдарч байгаа энэ үед бол нэг цахим одоо үргийн бичих байдлаар нас орсон хүний гэр ар гэрийнхэнтэй уулзулчихжээ шин. Шинжилгээний технологи олд. Тиймээс энийг хийх хэрэгтэй. За энд сая цаг болоод нэг зүйл асууж чадсан гоо. Энэ гэр бүлийн ёс зүй эцгийнхээ ёс суртахуунтай холбоотой энэ асуудал энэ хуулинд заалтууд орж ирж байна. Энийг хариулж өгөөч. Хамгийн гол асуудал бол одоо энэ ёс суртахууны зүүн уналт ороотын чинь гол одоо их усөр хаана вэ гэхээр гэр бүл дотор бас байна гэсэн ийм судалгааны дүн гарч ирж байна. Тийм учраас гэр бүлийн тухай хуулинд энэ асуудлыг яаж оруулж ирж байна? Төвшин ямар байна? Яаж оруулж ирж байна? За, Батбур гүшүүний тодорхойлоход хариулъя. За, ажлын хэсгийн 81-р микрофоныг өгье. Батбур гүшүүний асуултанд хариулъя. Тэгвэл гэр бүлийн тухай хуулийн шинэчлэлийн ойлгын төслийн манаас гол үзэл баримтлал зарчим бол аль бол хүүхдийн эрх ашигыг нэн тэргуунд хамгаалах. Тэгэхээр гэр бүлийн одоо гишүүд бас хүүхдийн өмнө хүлээсэн үүрэг хариуцаас айдлтэйгш хүлээдэг болох төр чиглэж байгаа. Тэгээд хамгийн гол нь хүүхдийг аль боллох гэр бүлийн орчинд өсгөж хүмүүжүүлэх бас одоо үүргийг одоо эцэг эхтэй ногдуулах нөгөө талаас хүүхэд гэр бүлийн орчинд өсөж хүмүүжих бас эрхийг баталгаажуулах хамгаалах дээр бас чиглэж байгаа. А нөгөө талаасаа бас гэрлэгчдийн бас үүрэг хариуцлага эрхийг бас тодорхой тусгасан. А гэрлэгчд бие биендээ өмнө хүлээх үүрэг болон гэрлэгчд гэр бүлийн гишүүний өмнө ялангуяа хүүхдийн өмнө хүлээх үүрэг хариуцлагыг маш тодорхой тусгасан. А нөгөө талаасаа гэр бүлийн тухай хууль өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөж байгаа хууль дээр гэр бүлийн хууль тогтоомжийг хэрэгжүүлэх одоо чиг үүрэгтэй төрийн байгууллагуудын бас асуудлыг бас тусгаагүй байдаг. Тэгэхээр бас гэр бүлийн тухай хуулийн шинэчлэлийн хариулгын төсөлд гэр бүлийн хуулийг одоо хэрэгжүүлэх чиг үүрэгтэй төрийн байгууллагуудтай дийм одоо чиг үүрэгтэй холбоотой бас тусгаалсан бүлгийг нэмсэн. Тэгээд энэ бүлэгт бол гэр бүлийн ялангуяа залуу гэр бүлүүдэд сургалт зөвлөгөө өгөх бас тодорхой асуудлуудыг тусгасан байгаа. Тэгэхээр гэр бүл хүүхдийн одоо асуудал эрхэлсэн төрийн зархааны төв байгууллага, төрийн зархааны байгууллагууд гэр бүлийн тухай хуулийг бас хэрэгжүүлэхэд сурчлагаа хийх, иргэдэд бас зөвлөгөө зөвлөмж өгөх, сургалтанд хамруулах гэдээ бас цогц одоо арга хэмжээнүүдийг бол хэрэгжүүлэхээр тусгасан. Бидний хувьд бас хуульчлалыг бас боловсруулах шатнд одоо нийгмийн оролцогч талуудтай үе шаттайгаар бас хилцүүлгүүдийг зохион байгуулсан. Тэгээ залуу гэр бүлүүдэд бас тулгамдж байгаа асуудал манаас гэр бүлийн одоо сургалтанд хамрагдах бас гэр бүлийн маргаан одоо шүүхийн шатанд очлоо гэхэд бас эвлэрүүлэн зуучлалын үйлчлэгийг бас мэрэгжлийн бас төвшөнд бас за. За одоо улсын хурлын дэдраг салдангийн одон туяа асуултаа асууя.